يوم سنة خبرين انا حضن ساعة سنة Sen ben o. Bizim orada Mount Baker'dır işte ben ha. Hatta her bir sarıkta beni deş yaşlı kasa olmayı havan sağa uğradı. Sen de çekeceğim. Aa peşi. Yemiş mi? Hadi hadi. Çok iyi bura gitti. Hadi. Ben getir ihtiyacı, Mantra'nın ayakında. Söylesen. Thank you.
Америк болон Канада улсын хилийн ойролцоо байдаг Бейкер хайрхан бол 3286 метрийн өндөр Каскадын нурууны 2 дахь нэн нэгтгэхтэй хамгийн залуу галтуул юм. Нутгийн уугуул иргэд Кома Кулшан гэж нэрлдэг байжээ. Бейкер хайрхан Вашингтон муж дахь 3 дахь өндөр уул юм. 1792 оны 4-р сарын 30-нд Английн хатан хааны усан цэргийн дэслэгч Joseph Baker анх олж харсан тул George Vancouver тэрхүү офицерийн нэрээр Baker гэж нэрлэжээ. Газар зүүн онцлогийн хувьд Mount Rainier, Adams, Hood уулууд нь галтуулын нэг судалтай уулс юм байна. Baker хайрхны хамгийн өндөр цэгийг Grand Peak гэдэг. Бидний энэ удаагийн явган аялал нийт 10 майл буюу 16 км өргөлжилнэ. Бид сүрлэг сайхан хангаад ирээд өдөржин эрүүл агаарт алхаж сайхан амраад буцаж байна. Одоо энэ уулыг даваад машины зогсоол байгаа.
Бид одоо Mount Baker цаны бааз дээр ирээд байна. Шокшан нуул хажуу талд нь сүндэрлэн харагддаг. Энэхүү цаны бааз нь далайн төвшнгөөс 1067 метрийн өндөрт байдаг юм байна. Цаны бааз нь 4 км квадрат газар нутгийг эзэлдэг. Цаны бааз нь 11 сард нээгдэж 4-р сард хаагддаг юм байна. Канада улсын хилээс урагшаа 16 км байдаг тул зөвхөн Америкийн иргэд төдийгүй Канадын иргэд олноор ирж санаа голгодог юм байна. Хорошо.